Улаанбаатар цахилгаан төвийн сүлжээ төрийн хувьцаат компани 35 10 6 кВ-ын цахилгаан дамжуулах агаарын шугамуудын эрчим хүчний хамгаалан зурс зай хэмжээ зөрчсөн объектуудад эрчим хүчний хяналтын улсын байцаагчийн албан шаардлага хүргэж ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар манай компанид бүртгэлтэй эрчим хүчний хамгаалан зурс зөрчсөн 6715 зөрчил байна. Эдгээрээс хүний амнаас болон эд хөрөнгө хохирох өндөр эрсдэлтэй гэсэн 23 объектыг цахилгаан эрчим хүчийг түлхэлцүүлэх ажил хийгдэж эхэлж байна. Албан шаардлага хүргүүлсэн байгаа даа. Шаардлага мэдэгдлийг бол танд хүргүүлсэн байгаа. Хүн амьтан осолдохоос урьдчилан сэргийлэх зорилгоор бол хамгаалтын зурвастай байдаг байхгүй юу? Энэ хамгаалтын зурвас дотор барилга, байгууламж, барих, орон сууц, гэр, хашаа барих, шугам сүлжээ эзэмшигчийн зөвшөөрснөөс бусад үйл ажиллагаа явуулахыг бол хориглодог. Шаардлага биелүүлээгүй тохиолдолд эрчим хүчээр хязгаарлах арга хэмжээг бол авч ажиллаж байгаа шүү. Тэгэхээр зэрэг танай барилга маань яасан гэхээр зэрэг манай өндөр хүчтэйн 10 мянган вольтын энэ цахилгаан дамжуулах агаарын шугамын доор ингээд барьсан байгаа байхгүй юу. Шугам өөрөө танай энэ объект чинь их ойрхон байна. Тэгээ дээрээс нь та энэ яг доор нь төмөр энэ одоо дээвэртэй юм байна. Цахилгаан эрчим хүчээр хязгаарлана. Одоо юу? Тий. За, тэгээ эрчим хүчээр хязгаарлах арга хэмжээ авч байгаа шүү дээ. Одоо юу? Тэгэхээр бүх үйл ажиллагаа чинь зогсно л гэсэн үг зогсно л гэсэн үг шүү тий. Тэгээд зөрчлөө ярилцсаны дараа буцаж. Одоо яг дээр саравчийг буулгах гэсэн үг үү? Энийг буулгана гэсэн үг. Тий, буулгана шүү дээ. Одоо саравчаа та буулгана. Эрчим хүчний шугам сүлжээний хамгаалтын зурваст одоо энэ иргэний амны орон сууц барьж байна. За, энэ маань бол эрчим хүчний тухай хууль болон эрчим хүчний шугам сүлжээг хамгаалах дүрмийг бол зөрчиж, хамгаалтын зай хэмжээг бол зөрчин байрлсан байна. За, энэ дээр бол ямар арга хэмжээ авч ажиллаж байна? 10 кВ-ийн өргөх фидерийн хамгаалтын зурваст орсон. Манайхаас одоо жил болгон шаардлага мэдэгдэл өгдөг боловч арга хэмжээ авахгүй өдийг хүрсэн байдалтай байна. Ер нь эрчим хүчний шугам сүлжээний хамгаалтын зурвас зөрчсөн хэрэглэгчдэд бол эрчим хүчний хяналтын улсын байцаагчийн албан шаардлагыг бол хүргүүлж байгаа. За, энэ хэрэглэгчийн хувьд бол эрчим хүчний шугам сүлжээний хамгаалах дүрэм болон эрчим хүчний тухай хууль зөрчсөн байна. Тийм учраас бол энэ иргэн бол одоо хүний амь нас эрсдэх, одоо гал гарах юм эд хөрөнгө хохирох ийм аюултай байдал үүссэн учраас энэ хэрэглэгчийн бол цахилгаан эрчим хүчийг бол түдгэлзүүлэх арга хэмжээг бол авахуулж ажиллая гэх үү. За, энэ хамгаалтын зурвас зөрчсөнөөр хэрвээ энэ тухайн иргэний хувьд энэ объектынхаа дээвэр дээр засвар үйлчилгээ гэдэг юм уу юм хийж байгаад хүчлэлт нэрвэгдэх эхний ээлжинд хамгийн том эрсдэл байна. А дараагийн ээлжинд бол хэрвээ шугам гэмтээд энэ объект маань хүчлэлт нэрвэгдлэхэд энэ ойр орчмын буюу Чингэлтэй дүүргийн 8 дугаар хорооны 3000 орчим хэрэглэгч маань цахилгаан эрчим хүчээр таслагдах ийм гэмтэл гарах ийм нөхцөлийг хамгаалтын зурваст орсон энэ объект маань бүрдүүлж байна. Эрчим хүчний тухай хууль эрчим хүч хэрэглэх дүрэм заасны дагуу эрчим хүчний шугам сүлжээг хамгаалах зурвас зөрчсөн дээрх зөрчлийг бол арилгах арга хэмжээг бол газар дээр нь авч байна. А ингэснээр болзошгүй аюул эрсдлээс бид тухайн иргэн болон бусад олон иргэдийн эрүүл мэнд аюулгүй байдлыг бол хангах энэ арга хэмжээг бол авч байна. Газар дээр нь авч байна.